Remax Mongolia бүсийн салбарын 10 дахь франчайз Remax VIP Office нээлттэй хийлээ. Бизнесийн удирдлага, санхүү, хууль, маркетингийн шилдэг залуусаар багаа бүрдүүлсэн тус офис эзэмшигч нь олон улсын үл хөдлөх хөрөнгийн итгэмжлэгдсэн мэргэжилтэн Лам Жав юм а. Тэрээр бизнесийн салбар дахь хариун туршлагадаа тулгуурлан энэхүү офисоо нээсэн байна. Дэлхийд тэргүүлэх үл хөдлөх хөрөнгийн зуучийн офис энэхүү нэгдснээр дэлхийн шилдэг 10 франчайзын нэгээс та найдвартай үйлчилгээ авч 30 секунд тутамд үл хөдлөх борлуулагдаж байдаг олон улсын аварга байгууллагуудын эд хавыг мэдэрч шагших болно. Дэлхийн 64 оронд үйл ажиллагаагаа явуулдаг Remax брэнд бол Монголд орж ирээд Монголын үйл хөдлөлийн хөрөнгө зуучлалын шимтгэлийг 2% хүртэл буулгаж, дэлхийн нийтийн жишигт нийцсэн юм стандарт үйлчилгээг Монголынхаа ард түмэнд хүргэж байгаадаа бид нар баярлалаа. Remax VIP офис нь 2016 оны 12 сарын 29-нд эрхээ аваад ингээ үйл ажиллагаа хийж байгаа. Одоогийн байдлаар 17 агенттай ингээд ажиллаж байна. Remax VIP офис нь Монголынхаа ард түмэнд бол VIP үйлчилгээ хүргэхийн эрхэм зорилгоо олгон ажиллаж байна. Монголын Remax VIP Broker Office нь 2017 оны 4-р сард Америкийн нэгдсэн улсын үндэсний риэлторуудын холбоонд нэгдэж, дэлхийн 64 оронд үл хөдлөх хөрөнгө худалдааны зуучийн үйл ажиллагаа явуулах эрхээ авчээ. Уг эрхийг авснаар дэлхийн 64 орны хөрөнгө болон худалдааны урсгалыг Монголд татан оруулж ирэх төдийгүй Монголын үл хөдлөх хөрөнгө худалдааны зах зээлийг дэлхийн зах зээлд аль биесоор гаргах боломжийг бий болгосон байна. Хэрв танд уул уурхайн хөрөнгө оруулалт хэрэгтэй байгаа бол Remax VIP офист хандахыг зөвлөж байна. Тодруулж хэлбэл, Remax Mongolia бүсийн 13 офис нь өөрийн 200 агентэд буюу 80 мянга гаруй листинг буюу худалдах, түрээслэх, үл хөдлөх хөрөнгийн мэдээллүүдийг солилцож, гүйлгээг хамтран амжилттай хийх боломжтой байна. За, ер нь бол Remax брендийн хувьд 5 жилийн хугацаанд бол нийт 35 брокер офисыг Монгол улсын хэмжээнд бол нээн гэсэн төлөвлөгөөтэй байгаа. За, энэ жил бол одоо 12 одоо брокер офис маань бол үйл ажиллагаа маань эхлэх гээд явж байна. За, энэний бол 10 дахь офис маань яг одоо аль биесны одоо Remax VIP гэсэн офисоор одоо нээлт маань хийгээд ингээд явж байна. Remax нь үл хөдлөх хөрөнгийн шилдэг агентуудаараа маш алдартай бөгөөд агентууд нь үл хөдлөх хөрөнгийн туршлага, мэргэжлийн ур чадвар, хийсэн гүйлгээний тоо болон шимтгэлийн орлогоороо зах зээлдээ тэргүүлдэг ажээ. Морины сайныг унан байж мэддэг хэмээн монголчууд бид ярьдаг. Үүнчлэн Remax VIP офисоор үйлчлүүлснээр бүгдээс дээгүр гэсэн компани тэргүүлэгч байр суурийг мэдэрч, Монголдо хамгийн бага буюу 2% шимтгэлтэйгээр дэлхийн стандартад нийцсэн үйлчилгээг авах боломжтой.